Улсын засгийн гадраас 2003 оны 10 дугаар сарын 13 оны өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн эрүүгийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн анхны зөүлгийг улсын хурл 2023 оны 11 сарын 9-ний өдрийн чуулганы нэг зурлаанаар хэлэлцэж эцсийн хэлцүүлэгт бэлтгүүлэхээр 100 байнгын хооронд шилжүүлсэн. Улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хуулийн төслүүдийн анхны хэлцүүлэг явуулах үед хуралдаан даргалагчаас өгсөн гүйцээн боловсруулах чиглэлийн дагуу Монгол Улсын хурлын чуулганы дэгийн тухай хуулийн 42-р зүйлийн 42-2-1 заасныг баримтлан нэг санал хураалт явуулж хуралдаанд оролцсон гишүүдийн олох дэмжсэн бөгөөд байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүд хуулийн төслийн зарим заалтаар дахин санал хураалах шаардлагатай гэж үзсэн тул Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 42-р зүйлийн 42-2-3 заасныг баримтлан нэг санал хураалт явуулж хуралдаанд оролцсон гишүүдийн 3-2-оос доошгүй дэмжсэн болно. Нэгдсэн хуралдааны анхны хэлцүүлгээр олонхын дэмжлэг авсан саналуудыг төсөлд нэмж тусган төслийн агуулга, бодлого, зарчмыг алдагдуулахгүй үг хэллэг, дистраалал, бүтцэн шинжтэй засварыг хийж эцсийн хэлцүүлэгт бэлтгэсэн төсөл болон байнгын хорооны танилцуулгыг та бүхэнд хүргүүлсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ эрүүгийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг эцсийн хэлцүүлэгт бэлтгэсэн талаар хууль зүйн байнгын хорооны танилцуулгыг хэлэлцэн шийдвэрлэж байгааг та бүхнээс хүсье.